мэндийг хүргэн үзэгчдээ сателлитээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр ээлж шинэхэн дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. За бүгд найрамдах өмнөд Судан улсад инхийг сахиулахаар өнгөрсөн жил явсан цэцэг түвшний 330 дугаар ангийн инхийг сахиулагчид өөрийгөө амжилттай биелүүлэн эх орондоо эргээ ирлээ. 2011 оны 267 дугаар тогтоолын дагуу нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн бүгд найрамдах өмнөд Судан улс дахь инхийг сахиулах ажиллагаанд Монгол улс оролцохоор болсон билээ. За энэ хүрээнд Монгол улсаас жил бүр инхийг сахиулагчид ээлж дараагаар инхийг сахиулахаар явдаг болсон бөгөөд өнгөрсөн жилийн энэ цаг үед инхийг сахиулахаар эх орноос мордсон алба хаагчид өөргөө нэр төртэй амжилттай биелүүлэн эх орондоо эргээ ирлээ. Бид нар бүгд найрамдах өмнөд Судан улсад явагдаж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай инхийг сахиулах ажиллагаанд одоо Монголын батальон 6 дахь ээлжийл хийгээд бид нар 6 дугаар батальонд одоо үүрэг гүйцэтгэж ирлээ. За манай анги байгууллагаас нийт 85 цэргийн албаагч үүргээ амжилттай гүйцэтгээд өнөөдөр Дархан уул аймагт ирсэндээ баяртай байна. За намайг Сасрын Алмаа гэдэг цэцэг түвшний 330 дугаар ангид ажиллаад 70 дахь жилдээ болж байна. Тэгээд ажиллагаанд явсан 2 дахь удаа ажиллагаанд үүрэг гүйцэтгсэн 2013 оноос хойш 2013 онд Матуудлагын 3 дугаар батальонд Хурандаа Эрдэнэт цаграгчтай 3 дугаар батальонд үүрэг гүйцэтгсэн. Сая бол Хурандаа Батэрдэн цаграгчтай 6 дугаар Матуудлагт үүрэг гүйцэтгээд ирлээ. Эх орондоо ирээд үнэхээр сайхан байна. Эх орны уур амьсгал, цагаагаар илгэн садах, төвнээс нөхөд, төөрний төцөний хүн олон гэдэг үнэхээр сайхан байна. Төвшөчний 330 дугаар ангид Матуудлагын ороотын зэгч Хошиж Нарамбат гэдэг хүн маань за бүгд найрамдах өмнөд Судан улсад явагдаж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын мандат инхийг ажиллагаанд одоо өөрөг ханаас ажиллагаанд үүрэг гүйцэтгэж ирлээ. Сэтгэл хөндөр байна, жилийн хугацаатай. За ингээд одоо инхийг сахиулах ажиллагаанд одоо 5 дахь удаа явж байна. Урдын ажиллагуудад одоо жилийн хугацаатай байсан болохоор бас хугацааны хувьд одоо их нэлээд бас урт байлаа. Тэгээд бид бүхэн одоо өөрөөр нэр төртөг үсэж ирсэндээ баяртай байна. За тэгвэл эх орондоо ирсэн цэцэг түвшний 330 дугаар ангийн 87 цэрэгэрс 1 жилийн хугацаанд тус улсад өөрийгөө гүйцэтгэн алба хаасан байна. За өөрийгөө амжилттай биелүүлж эх орондоо ирсэн цэргийн бие бүрэлдэхүүнийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэт төвчигдөр Дархан тавь зохицолборт хүлээн авч баяр хүргэсэн юм а. Тэнэг 2005 оноос Дархан уул аймагт энэ олон улсын инхийг сахиулах хүчний 330 дугаар анги өгөөд инхийг сахиулах энэ анги байгуулагдсан. Энээс хойш олон жил бол манай Дарханы энэ одоо залуучууд маань олон улсын одоо нэгдсэн үндэсний байгууллагын одоо нэрийн дор олон улсын инхийг сахиулах ажиллагаанд оролцож ирсэн. За өнөөдөр 1 жилийн хугацаанд бол өмнөд Судан улсад 1 жилийн хугацаагаар манай 80-50 одоо байдагч инхийг сахиулах ажиллагаанд амжилттай оролцоод ирлээ. Өнөөдөр бид нар бол энэ хүмүүсээ одоо Дархан уул аймаг Дархан аймагт иргэд хүлээж авах юмслын ажиллагаанд орж байна. За ийхүү Монголын инхийг сахиулагчид өмнөд Судан хэмээх оронд очиж эх орныхоо нэрийг өндөр түргэн Монгол цэргийнхээ ур чадвар сахилга зохион байгуулалттай байж өөргөө амжилттай биелүүлээд ирлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За боловсролын салбарыг хөдөлгөгч хүчин багш нарын үүсгээд байгаа асуудалд төр засаг төдийлөн анхаарлаа хандуулж албан бичигт хариу өгөхгүй цалин нэмэгдүүлэх үр дүнгийн урамшууллын мөнгийг олохгүй байгаад багш нар бухимдсан хэвээр байна. За иймээс шат дараатаагаар жагсаал цуглаан хийж үзэл бодлоо илэрхийлсэн нь үр дүнгээ өгөөгүй тул энэ сарын 21-ээс 26-ны өдрүүдэд багш нар ажил хаялт зарлахаа аль биесээр мэдгдлээ. Боловсролын байгууллагад ажиллаж байгаа ажил. За улс орны суурь хөгжлийн нэг болох боловсролын системийн доголдол манай оронд уналтанд орсон гэхэд хэлсдэггүй. Учир нь боловсролын үрийг хэдий чинээ сайн тарин, төдий чинээ хөгжил дээшилж хүмүүн удирдаг шөрнө. Ирээдүйн хүүхэд багчуудыг ой төрсэн сармагч мэт аашлах цагийг бий болгохгүй төлөө өөрсдийн хөтөлбөр бүтээл үнэн бодитоор үнэлүүлэх талаар олон жил дуурж нэгдэж байгаа ч энэ салбарын хөтөлбөрийг бодит үнэлэмжинд нийцсэн хөлсөө авч чадахгүй байгаад хамаг учир байгаа. Хичээлийн шинэ жил эхлэхээс өмнө дуу хоолойгоо нэгтгэж үзэл бодлоо илэрхийлсэн ч хэлцээрийн төвшөнд байгаа энэхүү асуудал нь бодит биелээ олоогүй байгаад багш нар дараагийн арга хэмжээ авах ажил хаялтыг зарлах тухай мэдээлэл хийлээ. 40 гаруй мянган багш нарын инээдээ нэгтгэсэн багш нарын цалиг нэмэгдүүлэх төр хорооны төлөөлөл багш нар хэвлэн хурал хийж энэ сарын 21-26-ны өдрүүдэд ажил хаяхаа мэдэгдсэн. За шалтгаан нь багш нарын цалинг 1.6 сая төгрөгт хүргэх шаардлага юм. За хэдийгээр цалингүй ажил хаялт зарлаж байгаа ч өөрсдийнхөө нийгмийн асуудлыг нэг мөр шийдвүлэх, энэ салбарт байгаа чадварлаг боловсон хүчнээ авч үлдэх өөр салбар руу явуулахгүй байх, ирээдүйд багш гэдэг мэргэжлийг сонгохгүй байх вэ гэсэн айцаас урьдчилан сэргийлж байгаагаа илэрхийлж байсан юм а. Одоогийн байдлаар төр хороонд Дархан уул аймгийн хэмжээнд 30 орчим сургууль, цэцэрлэг 1500 гаруй багш ажилтан ажилтдаг нэгдээд хамтран тэмцэлд хамтран ажиллаж байгаа.
9 сарын 21-нд улс эх орон даяар зохион байгуулагдаж байгаа нэг өдрийн цалингүй ажил хаялтыг үйлдвэрчний холбооноос зохион байгуулаагүй зөвхөн багшийн цалин нэмэгдүүлэх аймгийн төр орноос зохион байгуулж байгаа ийм ажил байгаа. Энэ нэг өдрийн ажил хаялтанд Дархуул аймгийн бүх боловсролын байгууллагын багш ажилтан ажилчид оролцож байгаа учраас 21-ний өдрийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа явагдахгүй учраас эцэг эхчүүд хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангаж хамгаалалтаа авахыг анхааруулж байна. Өнгөрсөн хугацаанд 3 удаа хуралдлаа. 3 удаа хуралдаад одоо улсын хэмжээнд байгуулагдсан багш нарын төр хороо болон аймгийн үйлдвэрчний байгууллагын дэргэд байгуулагдсан багш нарын ажил хэлцээг зохион байгуулах төр хорооны шийдвэрүүдийг дэмжиж манай сургуулийн одоо нийт багш ажилчид 2017 оны 9 сарын 21-26-ны өдрүүдэд одоо 2 өдөр цалингүй ажил хийхээр ингэж бүрэн бүрэлдэхүүнээр дэмжиж байна. Яагаад энэ одоо багш нарын цалин нэмэгдүүлэх энэ ажлыг нэмээд байгаа юм бэ гэхээр би бол одоо энэ 30 жил багшилсан Ахмад багш. Би 609,000 төгрөгийн цалинтай, үндсэн цалинтай. За залуу багш нар бол 400 гаруй байгаа. Тэгээд одоо энэ чинь 2012 оноос хойш 3 талд хилцээр яваад байсан. Тэр утал өнөөдөр хүртэл цалин тэтгэвэр одоо нэмэгдээгүй байж идэг. Юмны үн бол асар их хэмжээгээр нэмэгдсэн. Тэгээд бүгдээрээ зээлтэй байна. Бүгдээрээ одоо ажиллаа хийх үү, банкны асуудлаа шийдвэрлэх үү, зарим шүүх цагдаа дээр дуудагдж байна. Ийм хүндрэлтэй яг нийгмийн одоо бодит асуудлууд ийм хэцүү байгаа учраас аргаа барсан одоо хууль ус гэж нэрлэгдээд байгаа ийм одоо ажлыг бид нэр одоо багш нарын төр хороог дэмжиж хийж байгаа маа. За энэ үйл ажиллагааг болохоор зэрэг аймгийн үйлдвэрчний холбоо бол дэмжиж байгаа. Яагаад гэвэл зэрэг албан ёсоор багш нарын одоо цалин нэмэгдүүлэх багштай туслын группийн дор нэгдсэн энэ групп мөн одоо Монголын үйлдвэрчний холбоо боловсрол соёлын шинжилгээ ухааны салбарын дэргэд их үйлдвэрчний эвлэлийн холбоо энэ хамтраад нэгдээд одоо ажиллаж байгаа. Гэхдээ одоо хуулийн хугацаанд арбитр шилжээд 9 сарын 15-ны дотор нөгөө хариу өгнө гэсэн боловч шийдтэй хариу өгөөгүй учраас арбитр гэж шилжчихсэн байгаа. Арбитрийн одоо хэлцэгдээд 9 сарын 10-наас хойшоо 10 сарын 10-наас хойшоо одоо албан ёсны ажил хаялт зарлагдахаар болж байгаа. Түүнээс одоо өмнө нь болохоор энэ засгийн газрын одоо байдал тогтворгүй болсон. Энэ бүхэн одоо бидний энэ тавьж байгаа асуудлыг одоо ер нь хайхрахгүй байгаа учраас багштай туслая гэсэн энэ багшийн цалин нэмэгдүүлэх төр хорооны зохион байгуулалтаагаар бид нар хамтраад үйлдвэрчний холбоог энэ удаадаа бол тэр хамаарахгүйгээр энэ багштай туслая Монголын одоо багш нарын цалин нэмэгдүүлэх төр хорооноос зохион байгуулалтаагаар нэг өдрийнхээ цалинг, 2 өдрийнхөө цалинг мартаж одоо дараагийнхаа цаашдынхаа ажил амьдралын одоо үнэн бодиттой цалинд хүрэхийн тулд 2 өдрийнхөө цалингаас татгалзаад ажил хийж байгаа. Эхний ээлжинд сануулах ажлаа хаялья. Ингээд энэ үйл ажиллагааг бид нэрийг санаад үнэхээр эдгээр чин одоо нэгдсэн байж байгаа Монгол улсын хэмжээнд 40,000 багш ажилчид нэгдчихээ санаа бодлоо ингээд хилээд байхад Монголын боловсролыг үл хайхран төр засгийн үйл ажиллагаагаа дэмжиж ингээд явж байгаа бол үнэхээр бас эмгэнэлтэй байгаа. Тийм учраас энэ бол бас хууль ёсны гэж хэлж байгаа боловч үнэхээр яах ч арга байхгүй бид нар одоо тэмцэлтэнд энэ удаад одоо сануулах ажил хаялтанд орохоос өөр аргагүй байдалд хүрсэн. Багш нарын энэ цалин хөлсөө нэмэгдүүлэх гэдэг бол нэг талаас амжиргаагаа дээшлүүлэх гэж байгаа боловч боловсролын байгууллагын багш ажилчдын үнэлэмжийг дээшлүүлэх ийм гол зорилго нь байгаа юм. Хэрвээ бид нар сая 600,000 төгрөгийн цалингүй яг энэ цагаараа ажиллаад байвал удахгүй 4-5 жилийн дараа боловсрол гэдэг юм бол мэдээж шалтаа болтлоо унах гэдэг байна. Учир юу вэ гэхээр ийм бага цалинтай багшийн мэргэжлийг сонгож байгаа хүмүүс хэдий хэмжээний оноо авсан, хэдий хэмжээний оноо авсан хүмүүс тэр багшийн сургуулийг сонгож байгаа гэдэг юм дээр маш том судалгаанууд их гарсан байгаа. Тэгэхээр багшийн чанар бол багасаад ирж байгаа юм. Нэгдүгээр үндэслэл нь. Хоёр дахь нь бол сая 600,000 төгрөг авахгүй болвол одоо яг энэ цалингаараа байхаар бол энэ 40,000 хүмүүс чинь магадгүй 2 жилийн дараа сарын 100-аас 200,000 төгрөгийн алдагталтай болж ирнэ. Энэ утгаараа 40,000 хүмүүс ядуучуудын игнэнд шилжинэ. Ямар ч орлогогүй болно гэсэн үг. Ойролцоогоор багшийн үндсэн цалин бол 570,000 байгаа. Энэ дээр бид нарт их нэмэгдэл өгдөг гэдэг байгаа. За ойролцоогоор 29.5% нэмэгдэл авч байгаа.
Тэр нэмэгдэл чинь нийгмийн даатгалын шимтгэл татвартай хасагдаад үндсэн цалингаас бид нар 590 орчим мянган төгрөгийн үндсэн цалин үлдэнэ. Эндээс бид нар амьдралынхаа шаардлагаар одоо байрны зээл, сургалтын төлбөр гэх мэтчлэнгийн амьдралын том шаардлагаасаа бид нар 45-аас 60% банкнд тушааж байгаа. Энэ бол бидний хувьд бол улс төрийн тэмцэл ерөөсөө биш. Эдийн засгийн тэмцэл. За тийм учраас бол бидний энэ тэмцэл хөдөлгөөн яг өнөө маргааштай тийм амжилтанд хүрэхгүй бол бид нар 11 сарч залгуулад ингээд тасралтгүй тэмцэхэд бол бэлэн байгаа. Тий. За тийм учраас бол энэ хуулийн хугацаагаар ч бид нар тийм ажил хайна. Тэгээд яг сануулгч урмаарч гэсэн ажил хаялтанд оролцоход одоо бүх цэцэрлэг сургуулиуд бол бэлэн болсон байгаа. За юутач энэ сарын 21-26-ны өдрүүдэд багш нар ажил хаялт зарлах тул ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүд ажиллахгүй тул эцэг эхчүүд анхаарах хэрэгтэйг сануулсан. Төрн чадамж чадвах хийгээд хөдөлмөрийг үнэлдэг болсон цагт тэмцлээ зогсоох тухай ярина гэсэн. За энэхүү асуудал нэг тийш шийдэгдэхгүй бол 10-11-р сард ч үргэлжлэх төлөвтэй байлаа. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За өнөөдөр Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн зөвлөгөөн боллоо. За зөвлөгөөнөөр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын 2017 оны үйл ажиллагааны товч мэдээлэл болоод байгууллагын аялал жуулчлалын газрын үйл ажиллагааны тухай зэрэг мэдээллүүдийг төлөөлөгчдөд танилцуулсан юм а. 1992 оноос эхлэн нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага болох аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал байгуулагдаж тухайн нутаг дэвсгэрийн эдийн засаг нийгмийн асуудлыг бие даан зохион байгуулан орон нутгаа хөгжүүлэх чигүүргийг баримтлан ажиллаж байна. За энэ хугацаанд Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчтэй ажлын албанаас төлөөлөгчдийг чадахжуулах цаг үеийн мэдээлэл олгох зорилгоор төлөөлөгчдийн зөвлөгөөнийг анхлан санаажилж зохион байгуулж ирсэн. За үүний дагуу төлөөлөгчдийн зөвлөгөө өнөөдөр засаг даргын тамгын газрын хурлын танхимд зохион байгуулагдлаа. За өнөөдөр яг амарцхан байгаль орчин аюулжуулалтын газар дээр мэдээж хэрэг бүсийн одоо сургуулийн төвийг байгуулах асуудал яригдж байна. За энэ мэдээж хэрэг байгаль орчин аюулжуулалтын газарт тавих асуудал. Энээс гадна бол шатхуун мөн үнээс гадна бол мөн байгаль орчныг нөхөн сэргийг арга хэмжээнээс санд төлөвлөлөх хөрөнгийн асуудлуудыг ярьж байна. Тэгэхээр эдгээр нь цаашдаа бас байгаль орчныг хамгаалах мөн байгаль орчны эсрэг гэмт хэрэгтэй тэмцэхэд бол энэ чухал асуудал. Тэгэхээр бол бид нар бол үндсэндээ энэ байгаль орчныг нөхөн сэргийг арга хэмжээний зардалд одоо жишээлбэл өөрсдөө ямар зүйлүүдийг хийх вэ гэдгийг нарийн төсөлж орж ирэх хэрэгтэй. Мэдээж хэрэг өнөөдрийн заасан хэмжээнд одоо хууль заасан хэмжээнд өнөөдөр тусах боломжгүй байгаа. Гэхдээ бол бид нар 500 гаруй сая төгрөг бодож жилдээ төсөлж өгч байгаа. Энэ нь бас хангалттай мөнгө хийх ажилтнууд бол. Тэгэхээр цаашдаа бол гэмтрийн байгаль орчны эсрэг гэмтрийг тэмцэхэд нь бол бид нар ангийн гэмтрээс орсон зэрэг ажлыг зогсуулсан зөвлөлөөс шатхуун дэмжлэг үзүүлэх боломжтой юм аа. Энийг бол өөрсдөө самдаа гаргаж ирэх хэрэгтэй гэсэн ийм чиглэлээр ярьж байна. Яг манай гэрүүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар дээр бол яригдж байгаа ажлууд одоо залуучуудын хөгжлийн хууль гарсан байж байгаа. Энэ шинэ хууль, энийг бол шинэ хуулийг бол мөн одоо гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулга байж байгаа. Энэ хоёр дээр бол одоо цаашдаа өөрийнхөө ажлыг чиглүүлж ажиллах юм чиглэлүүдийг бид нар зөвлөгөөнөөр өсгөж байна. За уг зөвлөгөөнөөр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын 2017 оны үйл ажиллагааны товч мэдээлэл, байгууллагын орчин аялал жуулчлалын газрын үйл ажиллагааны тухай зэрэг мэдээллүүдийг төлөөлөгчдөд танилцуулсан юм а. За мөн зөвлөгөөний үеэр төлөөлөгчид дээрх мэдээллүүдтэй холбоотой асуулт тавьж аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, байгууллагын орчин аялал жуулчлалын газрын үйл ажиллагаатай холбоотой саналаа илэрхийлэн тодорхой заавар зөвлөмжүүдийг өглөө. Тэнгэрийн цаг мэдээлэл хөтөлбөрийг сонгоодож байгаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За өнгөрсөн 8 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын Бүчэн хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүтэй ажлын хэсэг Дархан суманд аль бие усны ажил хийсэн. За айлчлалын хүрээнд аймгийн музей болон нийтийн аж ахуй үйлчлэлийн газраар зочлон хамтран ажиллах гарцыг илэрхийлжээ. За Бүчэн хотын удирдлагууд ирэх 10 дугаар сард Дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг бүгд найрамдах Солонгос улсад урьсан байна. За бүгд найрамдах Солонгос улсын Кёнги аймгийн Бүчэн хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Кандунгу болон тус хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хороодын дарга ажлын албаны ажилтнуудаас бүрдсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй өнгөрсөн 8 дугаар сарын 14-өөс 16-ны өдрүүдэд Дархан аймгийн Дархан суманд аль бие усны ажил хийсэн. Айлчлалын хүрээнд Бүчэн хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд аймгийн музей, нийтийн аж ахуй үйлчлэгийн газраар зочлон тулгамдж буй асуудал цаашид хамтран ажиллах чиглэлээр уулзалтуудыг хийсэн байна. За Бүчэн хот нь 875 мянган хүн амтай бүгд найрамдах Солонгос улсын нийслэл сөөвөл хоттой хил залгаа оршдог. Аж үйлдвэрийн салбарын 80% нь хүнд үйлдвэрлэл хөгжсөн хот байдаг юм байна.
아직까지 우리가 За манай Бүчин хот бол хог боловсруулах үйлдвэрлэл хөгжсөн томоохон хот юм. Нийтийн аж ахуй үйлчилгээний газрын тухайд хурдтайгаар бүх асуудлыг шийдвэрлэх боломжгүй ч хоёр хотын хамтын ажиллагааг өргөжүүлэх, хог боловсруулах цех үйлдвэрлэл явуулна гэж бодож байна. За цаашид бид дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралтай харилцаа холбоогоо улам батжуулан ажиллах болно. За бүгд найрамдах Солонгос улсын Бүчин хотын иргэдийн төлөөлөгчдийн хурал дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын найрамдалт хамтын ажиллагаа богино хугацаанд амжилттай хөгжиж сайн үйлсийн аян болон тоног төхөөрөмж нийлүүлэх асуудлыг хамтран зохион байгуулсан туршлагатай. Хоёр хотын найрамдалт хамтын ажиллагаа 2015 оноос эхэлсэн бөгөөд дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хоёр бүрийн эрхээ хугацааг дамнан гадаад харилцаа улам өргөжөнд хэлжээ. За өнгөрсөн 8 дугаар сард хийсэн албан ёсны айлчлалын хүрээнд Бүчин хотын удирдлагууд дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг ирэх 10 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсад урьдчилсан байна. Хурлын дэргэдэх байгууллагууд ялангуяа одоо нийтийн үйлчилгээний ч байдаг юм уу тийм ээ төрийн үйлчилгээний байгууллагууд ижил төрлийн байгууллагууд өөр хоорондоо одоо холбоо тогтоох энэ чиглэлд бол бас их алхам боллоо гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр саяхан Гомгой аймгийн Бүчин хотын иргэдийн хурлын дарга бидэнд бас 5-ны бүрэлдэхүүнтэй айлчлалын баг ирүүлээч гэдэг ийм урилга ирүүлсэн байгаа. За энэ айлчлалын баг бүрэлдэхүүнд бид нар нийтийн аж ахуй үйлчилгээний газрын дарга, музейн захирал, за сумын засаг дарга, за миний бие, за орчуулагч одоо бас байх хэвээр ингээд 5-ны бүрэлдэхүүнтэй явахаар ингэж төлөвлөж байгаа. Тэгээ бид нар саяхан тэр төслийн айлчлалын хөтөлбөр тусах саналуудаа хөрвүүлсэн байгаа. За энд бол бид нар юу үзэж танилцахаар одоо ямар гэрээ хэлцэл хийхээр тусгасан гэхээр зэрэг хог цуглуулах, тээвэрлэх, түүнийг боловсруулах энэ үйл ажиллагаатай газар дээр танилцъя. За мөн нийтийн ногоон байгууламжийн арчилгаа цэцэрлэгжүүлэлтийн талаар за мөн хот байгуулалтын талаар одоо бодлого үйл ажиллагаатай танилцах ийм хүсэл тавьсан байгаа. За мөн нийтийн аж ахуйн үйлчилгээний байгууллагатай манай дархан хотын нийтийн аж ахуй үйлчилгээний газрыг одоо хамтын ажиллагааны гэрээ байгуулах энэ чиглэлээр бас санал тавьсан байгаа. За музейтэй мөн одоо гэрээ байгуулах тухай асуудал тавигдсан. За мөн одоо төр хувийн гэрчлийн хамтын ажиллагаанд иргэд олон нийтийн оролцоог хэрхэн хангах вэ? Энэ чиглэлээр бид нар бас туршлага судлаа. Иргэдээ хэрхэн сонсдгоо, иргэдээ хэрхэн мэдээлэлээр хангадаг, энэ чиглэлд бас туршлага судлаа гэсэн иймэрхүү зүйлүүдийг бид нар бас тусгасан байгаа. Мөн бид нар одоо бас төрийн албаны чиглэлээр тэднийхээ сурах зүйл их бий. Яагаад гэвэл зэрэг төрийн албаны мэрэгжсэн байдлаараа Бүчин хотын иргэдийн төлөөлөгчдийн хурал түүний одоо харьяа байгууллагууд бол Солонгос улстай их айргийн тавд багтдаг ийм одоо чанартай, чансаатай ийм байгууллагууд байдаг. Тийм учраас бидэнд бол одоо туршлага судлах, авчирч амьдрал нэвтрүүлэх ийм зүйл их байгаа гэж ингэж бодож байна. Дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүтээ 5 хүний бүрэлдэхүүнтэй баг бүгд найрамдах Солонгос улсын Бүчин хотод албан ёсны ажлалд оролцохоор төлөвлөж байна. За бүрэлдэхүүнд аймгийн музей, нийтийн аж ахуй үйлчилгээний газрын удирдлагууд багтах бөгөөд за газар дээр нь тус салбарын үйл ажиллагаатай танилцах, хамтын ажиллагааг өргөжүүлэх талаар санал солилцох юм байна. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За Дархан аймгийн засаг даргын за байгуулагчийн аялал жуулчлалын сайдтай байгуулсан гэрээнд тусгагдсан аймгийн таруух тооллого судалгааны ажлыг анх удаа энэ сарын 11-ний өдрөөс эхлүүлээд байна. За энэ хүрээнд аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын мэрэгчлэнүүд байгаль хамгаалагчид болон ой бүхэн аймагуудын биологийн олон янз байдлыг хамгаалах төслийн зөвлөх орон нутгийн зохицуулагч ой нөхрөлүүд хамтран 8 хүний бүрэлдэхүүнтэй 2 хэсэг болон орхон хонгор сумдаар талбай болон замналын арга зүйг ашиглан ажиллаж байна. За өнгөц харахад зүгээр л таруу тоолж байгаа мэт харагдах боловч Дархан аймгийн ирээдүйн байгаль хүрээлэн буй орчны экосистемд чухал үүрэгтэй гэдгийг холбогдох мэрэгчлүүд хэлж байгаамаа. За тэгээ өмнөх судалгаануудын үр дүнг харуул манай Дархан аймгийн тарууг тархсан нутгуудыг бол Монгол орны Монгол тархины тархацаас бол гадна зурдаг байсан байна. За энэ юу гэсэн үг вэ гэвэл ерөөсөө Дархан аймгийн талаар Монгол тархины талаар бол судалгаа том баг хийгдчихсэн. За ойрын хугацаанд ч бас энэ талаар бол байгаль орчны газар, байгаль орчны яамс бол анхаарч байгааг нь бол энэ өнөөдрийн бидний хийсэн ажлын үр дүнгээс бол харагдаж байна. Харин нөгөө талаараа бидний хийсэн өнөөдрийн энэ хоёр ажиглалтын үр дүнд бол Дархан аймаг бол Монгол орны тархууны үндсэн тархас нутагт хамрагдах үеэс өмнө нь бол их нэлээд хэмжээний тархуутай байсан ийм газар болох нь бол ихний байдлаар харагдаж байна. Тэгэхээр энэ ажлын хүрээнд цаашдаа бид нар энэ судалгааныхаа үр дүнд хэд хэдэн газруудад
ажиглалт мониторингийн талбай аваад энэ дээрээ одоо манай нөхөрлөлүүд байгаль орчны газрын байгаль хамгаалагчдаар ажиглалт судалгаа хийлгүүлээд энэ судалгааныхаа үр дүнд Дархан уул аймгийн Монгол тархины тархац тоо толгой нөөц одоо энэ биологийн шинжилгээ ухаанд гаргаж болох бүхий л тооцоо судалгааны үндслүүдийг бол гаргаж авах боломжтой болж байна. Тэгэхээр энэ ажил бол цаашд бол ихээхэн том ажлын суурь болж байна. Энэ ажилд бол Дархан уул аймгийнхаа газар нутгийг сайн мэддэг манай байгаль орчны газрын мэрэгчлэтнүүд за манай нөхөрлийн гишүүд бас энэ тархтай газрууд их сайн мэддэг юм байна. Энэ хүмүүсийн одоо ач тусаар бол бид маш сонирхолтой маш чухал мэдээллүүдийг бол энэ 2 хоногийн хугацаанд олж авлаа. Монгол тархины судалгаанд Дархан уул аймгийн тархи орхигдуулж байсан бол энэхүү судалгаагаар олон шинэ мэдээллүүдийг судлаачид олж авчээ. Манай аймгийн хэмжээнд урд нь тархи элбэг байсан ч байгалийн хүчин зүйл болон хүний буруутай үйлдэлээс хамааран ихээхэн хорогдсон гэдэг нь судалгаагаар харагдаж байгаамаа. Тэ зохимжийн газрыг одоо нөхөрлийнхөө гишүүд болон байгаль хамгаалагчтайгаа нийлээд хариуцж аваад тэгээд жил 2 жил 3 жилийн хугацаанд тэрийг тодорхойлж одоо тогтооно л гэж бодож байна да. Иймхүү тоолгын ажил хийснээр тархыг хамгаалах, өсгөн үржүүлэх, нөөц тоо толгойг тогтоох мониторинг тогтмол хийх нөхцөл бүрддэг юм байна. Дархан дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компаниас дулаан холболтын талаар мэдээлэл өглөө. Шинэ хуучин дарханы холбосон шугамын шинжилтэй ажилтай холбогдсон Дархан хотын дулаан хэрэглэгч аж ахуй нэгж байгууллага айл өрх хэрэглэгчдийн 50%-ийг 2017 оны 9-р сарын 16-ны өдрөөс дулааны эрчим хүчээр хангаж эхлээд байна. Зарим хэрэглэгчдийн хувьд шинжилтэй ажилтай холбогдсон 2017 оны 10-р сарын 1-ний өдрөөс эхлэн дулааны эрчим хүчээр хангана. За үүнд шинэ дарханы 1, 6, 5-р хорооллын 4 байрнаас бусад бүх байрууд Мангэрт их сургуулийн гудамж 2-р хорооллын хувийн орон сууцны барилгуудад дулаан залгасан. Шинэ дарханд байрлалтай 5 сургуулиас 4-10, цэцэрлэгээс 9 цэцэрлэгийг дулаанаар залгаад байна. За шинэ дарханд байрлалтай нийт хэрэглэгчдийн дулаан залгалтыг ангилбал сургууль цэцэрлэг 87%, за нийтийн зориулттай орон сууцны байр 98.9%, хувийн орон сууцны барилгууд 23%. За жишээ нийтийн зориулттай орон сууцны байрууд сууц өмчлөгчдийн холбоотын шугам тоноглол айл өрхийн гэмтлийн шалтгаалan дулаан залгагдаагүй байна. За сургууль цэцэрлэгийн хувьд оюуны ирээдүйд зохицолборын А байр дулааны тоолоор баталгаажуулахаар Улаанбаатар явуулсан. За 10 дугаар цэцэрлэг залгагдаагүй байгаа. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр орон нутагт болж өрнсөн мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэнд танилцуулга хүргэлээ. За өргөжлүүлээд олон улсад өрнсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давсрынгийн бэлтгэснээр хүргэж байна. Ангаргийн судлаачид туршилтаа дуусгажээ. Америк нэгдсэн улсын сансрын уудам агарын орон зайг шинжилэн судлах төв буюу НАСА агентлагийн судалгааны субъект болсон 6 сансрын нисгэгч ангар гаригтай төстөө хаваа эзэнгүү галтуулан туршилтаар 8 сар тусгаарлагдж байгаад эргэж иржээ. 8 сар галтуулан дандаа хатаасан, лазалсан хүйтэн хоолунд идэж байсан сансрын нисгэгчид жимс шинэхэн өндөг амтрахаа идэжээ. 4 эрэгтэй 2 эмэгтэй сансрын нисгэгч оролцсон уг туршилт судалгаа зөвхөн амтангуу газар олон хоног байх нь тэдний сэтгэл зүйд хэрхэн нөлөөлөхийг харуулах зорилготой юм а. За судалгаанаас олж авсан туршлага НАСА-гийн эрдэмтдэд ангараг гариг руу аялах багийн гишүүдийг сонгоход ихээхэн чухал ач холбогдолтой. Судалгаанд оролцсон сансрын нисгэгчдээс стресс, аюул, ганцаардлыг хэрхэн даван туулах сэтгэл зүйн чадраар нь сонгож 2-3 жилийн хугацаатай ангараг гариг руу аялуулах юм а. Америк нэгдсэн улсын сансрын уудам агарын орон зайг шинжилэн судлах төв 2030 оноос улаан нүдэн гариг руу сансрын нисгэгчдээ илгээхээр төлөвлөж байгаамаа. Туршилтын багийнх нь 8 сарын турш дэлхийн хамгийн том идэвхтэй галтуул Мауна Логийн үрдэх эзэнгүү хүндэд нийгмээс тусгаарлагдаж амьдарсан юм а. Туршилтын үеэр багийн биологч мэрэгчлэн шинэхэн луун, чинжүү, хятад байцаа, шош, улаан лал, төмөс, яншуу тарьсан нь амжилттай ургажээ. Тэрээр энэ тухайга хөнгүү зэлүүд газар ургуулсан ногоогоо идэх яг л гэрийн хоолой идэж байгаа юм шиг санагдаж байлаа гэлээ. За багийн гишүүд эсвэр хатуучлаа сорих, стрессээ ялан дийлэхийн тулд тоглоом тоглодог байсан нь их тус болсон гэж судалгааны удирдагч ярьсан байна. За туршилтын хугацаанд сансрын нисгэгчдийн хувцсанд дууны долгио илрүүлэгч төхөөрөмж суйрлуулсан нь 100 км доторх бусад хүмүүсийн дуу яриаг илрүүлэх боломжтой байсан гинэ. Төхөөрөмж багийн гишүүд хоорондоо маргалдах эсвэл
эсвэл нөгөө төлөөсөө холдон явж буй хүртэл илрүүлж байжээ. Туршилтыг явуулсан судалгааны удирдагч бидний олж мэдсэн нэг зүйл бол хамгийн сайн баг доторч зөрчил байдаг. Бас тэр зөрчлийг арилгаж болдог гэжээ. Бас нэг зүйл нь туршилтанд оролцогчдод стрессээ ялан дийлэхэд тусалж байж ядан бухимдсан үед нь виртуал төхөөрөмжийн тусламжтайгаар тэднийг далайн эрэг дуртай газар навааждаг байжээ. Ангараг гарагийн аялалд бэлтгэх ийм судалгааны өөр төслүүд явагдаж байгаач энэ туршилтыг улаануудын гарагийн гадаргуу дээрхтэй төстэй орчинд явуулснараа онцлог болсон юм а. Геолограф гэдэг робот хэдэн зуун мэдээ нийтлэл бичжээ. Роботууд хүн төрөлхтөн бидний ажлын байрыг булаасаар байна. Өнгөрсөн хугацаанд бид роботууд кафе, түргэн хоолны газарт зөөгч хийж, пицца хүргэж тэрж байтугай симфони найрал хөгжмийн хамтлагийг удирдах байхыг харсан. Тэгвэл роботууд сэтгүүлчдийг орлож чадах болов уу? Америкийн дижитал тренд захим хуудсанд бичснээр 1 жилийн өмнө Washington Post сонин блогт автоматар мэдээлэл нийтлэл оруулдаг геолограф гэдэг роботыг танилцуулжээ. За энэ роботыг анх Риогийн Олимпийн наадмын мэдээлэл тухайлбал медалийн дүнгийн талаарх мэдээлэлээр хангахад ашиглаж байсан юм а. Тэр үеэс хойш Washington Post сонин геолографийн бэлтгэсэн 850 мэдээ нийтлэлийг нийтэлжээ. Тус робот нь дэлхийн улс орнуудын сонгуулийн дүнгээс эхлүүлээд хөл бөмбөгийн тэмцээн зэрэг өргөн цар хүрээг хамарсан мэдээ нийтлэл бичдэг болсон байна. USA Today, Associated Press зэрэг хэвлэл мэдээллийг хэрэгсэж ийм автомат програм хангаж ашиглаж эхэлсэн гинэ. За гэхдээ энэ нь хиймэл оюун ухаан роботууд сэтгүүлчдийг юу юуг бол шуудхан оролдог болсон гэсэн үг биш юм а. Өөрөөр хэлбэл сэтгүүлч роботуудыг хөгжүүлэхэд багагүй цаг хугацаа хэрэгтэй гэж Washington Post стратегч за Гелберт ярьсан байна. Swiss prosecutors банкны жорлонг 500 еврогоор бөглөжээ. Женев хотын 3 зоогийн газар нэг банкны жорлонгийн суултуруудыг 500 еврогоор мөнгөн дэвсгэртээр бөглөсөн юм. Энэ хэрэг явдал хэдэн сарын өмнө болсон бөгөөд үүнийг хийсэн хүмүүс урьдчилж жижигсэн мөнгөн дэвсгэртүүдийг зоогийн газар болон банкны жорлон руу хэд хоногийн туршид хийж байсан гинэ. За цагдаа нар жорлонгийн бөглөөсөг тайлахын тулд сувгаас нь нийтдээ хэдэн 10,000 евро гаргасан юм а. Мөнгөн дэвсгэртүүдийн дийлэнх нь жижигсэн байжээ. За мөнгнүүдийг албаар устгах нь Швейцарт гэмт хэрэг тооцогддгүйч хэдий прокурорын газар энэ хэргийг анхааралд аваад мөрдөн шалгах ажиллагааг эхлүүлсэн байна. За энэ мөнгө хэд хэдийн Испани эмэгтэй мэдлэх байсан бөгөөд тэд мөнгөө хэдэн жилийн өмнө Женев дэх банкнд хадгалуулсан гинэ. За тэдний өмгөөлөгч цагдаагийн газар ирээд энэ хэрэгээс үүдэн гарсан бүх асуудлыг намжаахыг санал болгожээ. За сууг бөглөрснийг янзлахад хэдэн мянган швейцар франк шаардагдсан юм. Хүмүүс ямар учраас ийм үйлдэл хийсэн нь одоогоор тодорхойгүй хэвээр үлдлээ. Шар айрагны баярыг хоригилжээ. Малайзийн нийслэл Куала Лумпур хотын захиргаа жил бүр уламжлал болгон зохиогддог шар айрагны баярыг хийхээс татгалзаад байна. Хотын лалын шашинтнууд энэ баярыг маш ихээр эсэргүүцэж байгаагаа илэрхийлсэн байна. Тэднийг Малайзийн исламын нам дэмжиж байгаамаа. 10 дугаар сарын эхний амралтын өдрүүдэд хотын захын нэгэн худалдааны төвд зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байсан уг арга хэмжээ 6 дахь жилдээ болох ёстой байсан ч ийхүүд цуцлагдсан байна. Шар айрагны баярын үеэр 11 улсын шар айраг эсгэгчид бүтээгдэхүүнээ танилцуулахаар зэхэж байсан гин. За дэлхийн шар айрагны томоохон баяр болох October Best уламжлалт ёсоор Германы Мюнхен хотод 9 дугаар сарын сүүл 10 дугаар сарын эхээр зохиодог билээ. За жилбэр уг арга хэмжээ 6 орчим сая хүн очиж сонирхдаг. Тэд 6 сая орчим литр шар айраг ууж 500 мянган дахиад шарж зоглдог байсан юм а. Дэлхийн дахин төрүүлсэн мэдээ сурвалжлыг үзэгчдэд танилцуулах хүрээлээ. Өргөжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын мэдээллийг хүргэж байна.
Бидний бэлтгэсэн өнөөдрийн дугаартай хамтдаа үзэгчтэй баярлалаа. Маргааш энэ цагта шинэлэг мэдээлэлтэй уулзтлаа. Баяртай үзэгчтэй.